За, одоо манай алс. Гоо, багтахгүй байна шүү. Оо, ямар том юм бэ? Хайшаа би цөөнгийн аж. Йоо. Арай том уу ёстой. Ой, за буцаалаа. За, над чи цас бол үхсэн юм уу амьд юм байгаас тий. Амьд үлгөөд юм би дөнгөсөө цасан дээр байгаас. Оо. Мэдээж хэрэг уурганы баланс гэдэг юм бол маш тохирсон, таарсан байх ёстой гэж би боддог. Мэдээж мармууш кивок, утас 3-ын тохироо гэдгийг ч юм уу те. Тэгээд жишээ нь энэ тэгэхэд 0083-тай утсан дээр би 3.4-тэй мармууш хийцэн байна л да. Тэр нь бол өөрийнхөө нөгөө нэг гарт ирж байгаа мэдрэмж гэдэг юм, өөрийн барилт нөгөө нэг мэдрэмжэндээ тааруулаад өөртөө тохируулаад балансаа тааруулчвал амар юм шиг надад санагддийн. Тэгээд мэддэг хүмүүс мэдээж хэрэг зөндөө л байгаа, мэддэггүй хүмүүс бас зөндөө байгаа. Би бол нэг сайн мэдэхгүй шүү. Зүгээр өөрийнхөө нөгөө нэг мэдрэмжээ л ярьж байгаа юм шүү. Аа, наад дажуу том юм. Гараад ирэх. Йоо. Би ярьж байгаа юм би. Том биш үү? Тэр кам усны шангарны хажууд байгаа шүү дээ. Оо. Хойш яа. Йоо. Жижиг юм шиг харагдаад байсан биз. Аа. Буцаа авчих. За. За хийч. Хөшөө. Боли хайхныг нь хэрэггүй. Тэр өнөөдөр баригдахгүй. Барина. Үгүй яах юм бэ, өнөөдөр хэрэггүй. Дараагийн хийлээ хий байж. Энэ анхных нь хэрэггүй шүү. За. Гаран гадаа их сайхан байх шиг байна. Оо, тийм шүү дээ. Нөгөө халуунд майхан дунц халуунаар нөгөө цэрэг цагаан будаа идээд толгой нүцэх юм явлаа гэдэг шиг л явах гэж шүү дээ. За ингээд гарт сайхан загасчлаа. Да. Опа. Ой, амар сайхан юм байна ч. Ха. Тэр харж байна уу? Тэргэл саран туулж орохгүй хээр хоносон байна да. За явлаа. Хардаа. За ээз тэгээд байж. Авсан уу? Аа. Алдсан уу? Алдлаа. Йой. Бардаггүй дээ. Тэгээ цоолоод өгөөч гэж. Явдаггүй шүү дээ. Энэ л амархан шаардлаа чи. Яг нэг яг цоолсон. Энэ тариахан аа гараад Хэсэж штэ. Тэр нөгөө энэ дотор ич штэ. Тий. Буцаагаад тавьчих. За. Тэгээд байж. За. Над юу их шүү? Алган алган. Йоо. Жишээсээ алган мөнгөн цагаан барьчихсан уу? Мөнгөн цагаан хаана? Тэр аяган дотор хардаа. Ингээ. Тэгээд энийг том загасаар дүүргэнэ гэж бодсон чинь жижигхэн аягаа дүүргэх юм шиг байна дөө. Яасан юм уу? Ингээ хараач аймар том уу. Хүү хас судлаарай. Ямар аймар татж байна наа чи. Бэ. Цааш таслахгүйгаа л гаргачих. Таслахгүй шүү дээ чи ч одоо. Тэгээ наач нөгөө 100 руу явах гэсэн. Йоо татж байгаа дараа солиоролж. Тэнэг том алган байгаа зэ. Гарч ирээгүй. Чи бүр цааш явцсан. Оо би хараа. Юу вэ? Оо миний орооц суллаарай. Суллаарай өгш. Аа чи хараа штэ. Толгойг хараа. Үү багтахгүй энэ хараа. Нараас юу гаргаад ирэх шүү. Хоо багтах. Юу багтахгүй. Танаас нөгөө юу байгаа? Пагор байгаа, пагор байгаа. Энд байгаа, энд байгаа, энд байгаа, энд байгаа, энд байгаа. Би сандраад байгаа юм. Тус энийг хаадах л та. Сандраг байгаа нэг Өө чи хурдлаа чи. Зугаар би бичлэг хийчихлээ шүү. Яаж авах юм бэ чи? За яаж энийг ав. За энийг сонгоод сунгчих зүгээр за. Заавал нь бол яаж гараа. Энэ хараа штэ. Хүү тэнэг том юм бэ. Тийм. За одоо манайх. Гоо багтахгүй нүг шүү. Хөө ямар том юм бэ? Хаашаа юм бэ? Цөөнгийн аж. Йоо. Амар том уу ёстой. За. Цаашаа гар гаргах хэрэгтэй. Нарын рекордыг эвдчихлээ. Йоо. Йоо. Өө, чи миний уургыг аваа явчлаа. За, доодлоо авах юм уу? Яа. Аваа том юм тий. Аймар цөвөн. Аймар. Нөгөө нуурын загастай нэг өсгөл дээр нэг жоохон алах гээд нөгөө аймар юм гаргаад өнгөрдөг аймар том том алганууд юм байна. Нэг амсар дээр нь харагдаа шат. Ингээд нүхний доод ирмэг байдаг шүү дээ. Тэн дээр нь би ингээ авчраад хараад байжсэн чинь нүд нь нэглээ том юм гарч ирсэн. Шат. Сороо шээ. Аа, багцгүй юм. Аа, аймар шааж. Одоо налимд шаяа. За тийм. Ах нар яг налимд явах юм уу? Аа? Налимд явах юм уу? Замаараа юу? Тий. Тийм үү? Одоо налим үдтэй явах юм уу? Одоо бид хоёр хөдлөлөө хоолоо идчих. Биш, энэ зам нь бүр бүдгэрээд алга боллоо. Хаа сайгүй байгаа зам зүгээр загасчдын зам л байгаа заа. Аа, нээрээ тийм те. Загасчдын зам. Бас л нээрээ л зам гаргаж явдаг шүү загасчид. За. Зах нь байна уу? Шаваа том юм шиг. Йоо, эргэжлээ. Оо, эргэчихлээ. Толгой нь эргэчихлээ. Эргэчихлээ, эргэчихлээ. Би цугран шүү биш. Юу ч нэг дотор шүү. Оо ёо. Хаанаас нь гусчих юм гэж. Аа, гутраа гутраа. Би чиний харуултаа. Биш ээ. Сайн. Жоохон доош. Яа. За. Гарсан уу? За, буцаагаад хийлээ. За, чи байхад доторх сүйдэгч үг юм байна. Тэглээ. За, дүр дүр доош дүрч. Йоо, та юу вэ яач? Солиор болж байна. Аймар том, аймар том. Тэр нь жоохон дүрс авна даа. Жоохон дүрс аваад дүрс боллоо бол тэгэл юм да. Цугтаа хөдлөх юм уу гэвэл Тэгэхгүй. Яа, том юм байна. Жоохон дүрч. За, би тэжээ. За, би гарсан. За, гарсан. Харуулсан л гарчдаг. Том юм байна. За, за. Аа. Энэ үү? Мөрийг алхаад хэлээ зөв. Э хүрээ. Чи яах чи юу? За. Байхгүй, за байж байгаа. Нэлээд чи хараач. Хүмүүсийн голоод өгдөг нөгөө муухай юм чи ийм үзэсгэлэнтэй загас биш. Арьс нь бас л гоё байгаа шүү тий. Мэрэм мэрэм гэж зүгээр. Аа. Аа за. Тасуу. Яг тасраа. За, ямар юм гаргаад ирэв сая? За, нэг иймэрхүү ногоо юм л шүү дээ. Юугаар гаргаад ирэв? Аа. Ой, за буцаалаа. За, чи цас бол үхсэн юм уу? Амьд юм байгаас тий. Амьд үлгөөд юм би дөнгөсөө цасан дээр унгаад. Оо. Яа. Гоё. Гоё. За, янз. Хоёр тийш нь яагаад содрог тасалчих гэдэг. Дуграад шүү дээ. Долоон дээш гарсан шүү. Долоон дээш гарсан шүү. Чихтлаад мөрийгөө шийт. Чихтлаад бүксээр гарч ирэх гэдэг юм уу? Ээ гараад ирлээ. Бол даягүй зуусан биш үү? Тийм. Яг л зуусан. Өнгө нь гоё юм а тий. Харин тий. Яг гоё ингээл гялгана лактай юм шиг босч байгаа. Нэрүүний химний зөвөн тий. Энэгээр л тэмтэрч байгаа шүү дээ гол юм. Битүү байж үг. Одоо наад нэг зүрийн тэмтрүүл багц. Таяад доош. Нүх рүүгээ гарахгүй байна. Аа, харин тийм нөхрүүл. Байж байгаа. За. Яг. Цалаа. За, явна. Онгочоод явсан. За балвлаа шүү. Одоо балбанаа. Бус бас бус бас. Болохгүй оруулчмаар. Эй. Дүг сайтай нэг аймар их баригдаад байгаа болохоор чи. Энэ нэг бараг уйдч штэ энэ чи. Загасчдын зам. Загасчдын зам гоё нэртэй нэвтрүүлэгтэй болж байгаа шүү дээ. Одоо энийг гоё монтажлаад загасчлах сувгаар засагдана. Тэгээд хүмүүс таалагдвал дээр дараачийнхаа удаа дахиад Леноконд юм уу хайруулсанд одоо баруунд ч юм уу зүүн ч юм уу замаар явна. Тий. Загасчдын замаар явна та. Одоо ч нөгөө өвөл болчихсон. Нөгөө цастай болохоор зам нэг сайн тод биш. Угаасаа нөгөө нэг загас чинь замаа зохиогоол явдаг өстэй тий. Тэгээд л явна да. За тэгээд За тэгээд сайхан амжилттай загасчлаа. Ганцхан нийлдэг штэ хоёулаа ч тий. Хобби болохоор загасчдын зам зүгээр аюултай. Харин дараа уулзлаа, баяртай тий.